залуучууд надтай уулзахаараа би энэ залуучдын арга хэмжээнд ороход надаас хитгэн зүйлийг мэдхийг хүсдэг. Нэгдүгээр та яаж явж байгаа гэдэг аяга олон газар очиж сурцсан бэ гэдэг. Хоёрдугаар эмэгтэйчүүд надаас ялангуяа охтууд маань надаас ажил амьдралыг хэрхэн яаж зохицуулдаг юм бэ? Ар гэр амьдралыг хэрхэн яаж зохицуулдаг юм бэ? Нөхрөө хэрхэн яаж аргадаж ажиллаа хийдэг юм бэ гэхэнтэйчлэн ийм асуултуудыг надаас бас асуудаг. Би энэ удаа залуучуудтай ганцхан том мессежийг өгөх гэж урам зориг өгье гэж бас бодсон юм. Би бол өөрийгөө амьдралдаа бас азтай хүн гэж боддог. 80-аад оны, 70-аад оны сүүл үе, 80-аад оны их үе, миний үеийн залуучууд бол 9-10 наснаасаа хойлоо бүгдээрээ картын бараанд очирсан. Том өрөөд гэхээсээ илүүтэйгээр занаг ээж аав нэрхтээ хүүхдүүдэд зарим нь сургуулиас гаргаад тэртээ тэргүүчээ таксиний жолооч хийгээ амьдэрчхэн юм чинь, хар ажил хийгээ болчихсон юм чинь гэд чадвал зарим нэгэн солонгос руу яваад нэг хар ажил хийчүүл амьдрал боллоо гэсэн тийм өчүүхэн жоохон мөрөөдөлтөө жишээлбэл залуучууд миний үе зөндөө байсан. Би бол сайн ээж аавын буйнаар 1990-аад оны их үед 93-4 онд би Австралид очиж хайскулда 3 жил сурсан. Тухайн үед Австралид очиж амьдарч байсан хамгийн анхны монгол гэр бүл болж байсан. Тэгээд дөнгөж картын барааны дараа очиж байгаа надад бол яг үнийг хэлэхэд юу бүх юм маш сонирн байдаг гэсэн. Ихэнх нь энэ пицца хааттай чикен мэх энтэр ч ерөөсөө үзээгүй. Тэгэл нэг дөнгөж картын барааны дараа очиж байгаа юм бас хагас үлэн тий. Тэгээд нөгөөдг нь өнөөдөр нэг реклам нэг телевизээр гарангуут маргааш нөгөөдг нь яг очиж одоо авч идэнэ гэл ингээл. Тэгэл супермаркетаар бид нар чинь картын барааны үед юм чи хизээч өнөөдрийнх шиг ингээл тэрэг мэрэг түрээл ингээл дуртай юм аавал гэх тийм ерөөсөө боломж байхгүй. Ямар сандаа автобусын сууна гэдэг үртэл амар үнэтэй 2 доллар тий. Тэгээ ингээд манай ээж аав нар хэдүүлээ аягүй гой замаараа юм үзээд явъя гэдэг ингээд үүрэгчэн дотор бахан хоол хүнс хийгээд тэг 2 цаг алхахдаг тэг автобусныхаа мөнгө хэмжиж байгаа байхгүй гэр бүлээр. Тэг ингээд бодоод аваад үзэхэд аягүй амаргүй үед тухайн үед бас Австралид одоо ингээд бодоход бас ээж мэн сурч ийж. Тэгэд хүн бас нэг юм би дараа нь одоо олон жилийн дараа ингээд харж байхад хүн хизээд сонсоогүй хизээч хараагүй юм аа хүн хизээч мөрөөддөг. Тэр үед миний их том мөрөөдөл би болсон. Манай ээж Австралийн үндэсний сургууль гээд сургуульд одоо энэ бол дэлхийд 22-3-т ордог Австралид нэгт ордог юм том сургуульд магистр хамгаалжсан. Тэгээ би ээжтэйгээ орой олгон хамтдаа номын санд суудаг. Орой олгон хичээлүүд хараад гэртээ очиод ээжтэй хоол хийгээд номын санд очиод ээжтэй хамтдаа хоол идчихэд номын санд таартал 12 цаг хүртэл хамт суув. Би чи тийнейжер юм чи яг үнэ хэлэхэд тэрийг бол үгүй ядна. Гэтэ одоо яг ээж ингээд хамтаа суув, хамт хичээл ээ гэсэн болохоор хамт суув. Намаг аргадах гэж ээж бас их үзэн маружин зарж авч өгөн тий. Тэг ингээд тэнд байж байхдаа би инүүнээс гоё номын сантай, инүүнээс гоё том сургуульд би сурандаа гэсэн мөрөөдөл над байсан. Би болсон. Гэхдээ би тэр мөрөөдлийг өөрөө хэрхэн яаж биелүүлэх ёсон мэдэхгүй. Дараа нь би Монголд ирээд 9-р ангийн сүүл 10-р дугаар ангиа Монголд дүүргэсэн. Тэг би ээж хоёртой би Харвардд очиж сурна гэсэн чинь манай ээж хоёрт стоп бүтэхгүй нэрэ тэр сургуульд ч одоо мөнгө зөнгөөнч миний хөвгөөр төлж дийлэхгүй. Чи яг л бусад монгол хүүхдүүдтэй адилхан мөсд ороод тэндээсээ нэг тэтгэлэг олж аваад тэгэл одоо гадаад руу явж сурал суур одоо өөр биднэрт боломж байхгүй гэж хэлжсэн. Гэтэ би тэр мөрөөдлөө хизээч хаяагүй. Би ямар нэгэн байдлаар хизээ нэгэн цагт би том сургуульд явж сурна гэдэг танд тэр мөрөөдлөө надаа үргэлж байдаг байсан. 90-аад оны сүүл үед хайскул төгсчихсэн залуучууд хэрвээ энд байгаа бол яг л мэдчихэж байгаа хэрэг. Мөсд ингээ ганцхан нэг интернет дөнгөж орж ирчихсэн. Бид нар эсвэл гэрээсээ нэг уцаар ардаг тэ нэг 128 килобайтаар шүү дээ тий. Ди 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 тэгэл амар холбогддог тий. Эсвэл нөгөө нэг мөсийн нэг ганцхан интернетийн нэг танхимтай. Тэгээ тэр нь болохоор нэг хүн 30 минутын билээ хугацаатай. Тэгээд хурдан амар удаан. Бараг имэйл руугаа орохсоор л 30 минутанд дуусчихдаг байхгүй. Тэгээ заа гар дараачихан аар гэсэн ингээд. Тэгээ юу нөгөө нэг одоо энэ онлайнаар ороод одоо Харвардд сурахад тавигдах шаардлага тэр их аппликейшн бүглэх тийм цаг хугацаа тийм боломж болцооч бас байдгүй байсан. Гэтэе надад би дараа нь Хятадд засгийн газрын тэтгэлэг аваад Хятадд бакалавра хийсэн. Дараа нь Хятадд байж байхдаа би гэхдээ ингээл за би одоо TOEFL өгөхтэй, GRE-д бэлдэх ёстой гэл энэ бүгдийг амжуулахын тулд бас зүтгэжсэн. Тэгээд хүнтэй суусан чинь надад нэг эмгтэн онч нэг ингэ тиймэж хүнтэй сонгот ингээд нэг амьдралын амар том хувьсэгч ингээд тогтмол болчихдог байхгүй. Тэнгүүтээ ингээд амар баярлал таа. За за ер нь сайхан нөхртөө олчлоо, сайхан гэр бүлтэй олчлоо. Одоо нөгөө харууд маруудч баг хэрэг байна уу да? Энтэргээд нэг хэсэг айгүй бодоол та ер нь амьдралын ингээд лаац шаргал болцсон юм биш үү энтэргээд. Тэгтэл би ингээд ер нь гадаадд сурахтаар одоо яах вэ энтэргээд нэг ахтайгаа ярьсан чинь
юу яриад байгаа чи юу явах хэрэгтэй чи дэлхийн топ 10 сургуулийг чагсааж байгаа бүгдэр нь чи аппликейшн бүглэх ёстой чи юу тэнцэл таараа гэт тухайн үед надад тэгэж бас урам хөгжсөн. Би бас л ингээд бусад монгол залуучуудтай адилхан за ирээл ингээд төрд ажиллаад тэгэл нэг тэтгэлэг олддог шүү дээ. Тэ нөө төрийн албан хагчтай за тэгэл нэг ямар сургуульд олдно тийшэл явж сурандаа гэж бодчихсон. Тэгээ тэр ахын хэлсэн үгэнд би айгүй хурамшаад нэрэл яагаад болохгүй гэж гэл тэгэл ингээд дээрэс нь давхуулаад чагсалтыг нь харж агаал ингээд хамгийн ихэнд хааруурд тэгэл ээл байсан. Тэгэл би за мөрөөдөд ээл рүү өгөөд үзье гэл тэгээ дөрв тавд дьюк байсан. Тэгээ дьюк бас монголчууд авдаг гэдэг бас мэдэн тэгээ за дьюк руу ингээд аплайдад үзье гэд тухайд бас мөнгөө нарийлаад нөгөө олон сургуульд аплайд гарч байгаа. DHL нь 100 хэдэн доллар, аппликейшн фи 100 хэдэн доллар. Тэгэл ингээд хоёр сургуульд аплайд чийсэн. Тэгээ дараа нь хариугаа авсан чинь ингээд хойлонд нь тэнцсэн байсан чи юу гайс хааруурд руу аплайд тэтгэл байсан биз дээ. Тэнцэл байсан байж тэгэл тээ. Тэгээ би залуучуудаа ямар мессеж өгөх гэж байна гэвэл та бүхэн маань өөрийгөө хизээч битгий голоорой тийм. Би одоо ингээд бодоход магадгүй надад тэр хүн намайг хурцлаагүй бол тийм. А надад магадгүй тэр мөрөөдөл би болоогүй бол би тийм сом сургуульд очиж сурах юмсан гэж би бас хизээч өөртөө тийм том зорилго зорилт тавихгүй байсан баг. Одоо миний үеийн залуучууд ихэнхдээ л хөрх юмд ингээд зарим нь бол гадаадад хэлний курсд явж сурсныгаар заазаа болчлоо л гэж бодож байгаа залуучууд олон байгаа шүү дээ. Яг бол амьдралд нь олдож байгаа боломж нь л тэр байгаа байхгүй юу? Тэг ингээд юунд ЕЛТ тэнцсэнийхаа дараагаар би за одоо нөгөө тий одоо тэтгэлэг яах вэ гэдэг нь бас нэг том асуудал дээ. Бид нарт чинь бүгд л Монголын оюутнуудад тохиолддог. Надаас өнөөдөр оюутнууд маш их залуучууд ингээд гадаад руу яаж сурах уу гэж асуудаг. Тэгсэн мэтлээ хамгийн сонирхолтой нь асуулт нь дандаа дараалал нь буруу байдаг байхгүй. Хамгийн ихдээ тэтгэлэг ханаас олох уу гэж асуудаг байхгүй. Би яаж мундаг сургууль тэнцэхгүй биш. Яг бол мундаг сургууль тэнцсэний дараа тэтгэлэг бол баг сургууль өчдөг байхгүй. Шууд ингээд баг чек өчөд маяг өчдөг байхгүй. Тэг би сургууль тэнцсэнийхаа дараагаар за би одоо тэтгэлэг ханаас олох уу гэлтэрч удаа амар үнэтэй сургууль гэл англид басны сургууль би ингээд тьюшнтэй одоо юу full scholarshipтэй тэнцэжсэн. Тэгээд мөнгөө бодоод ер нь тийшээч явчихдгийм билүү мэлүү. Гэлтэ ингээд тэгэл ээж аваарч ингээд бас амар дарамтлал. За чи одоо ингээд өөрөө явлаа гэхэд хүүхд мэн чи одоо 3 өөрөө байрны мөнгөөр явж шүү энэ гэлтэ. Амдрал чи бид нар нөгөө дандаа байраар л химждэж шүү ер нь үл тэ. Тэгэл наад мөнгө чи одоо ер нь дараа нь олох юм уу да энэ гэлтэ. Тэгэ дааш давшгүй өөр мөрөнд одоо ороод энэ гэл. Тэгэт би ч гэсэн бас ингээд өөрөө өөртөө айгаал юм чи ямар ч их мөнгөвдээ одоо нэрэл тэний чи би төлж барах юм. За тэгэл одоо би бас ингээл төрс өдөртэй юм чи ар гэрэл бодын модыг гэр орноо дааж давш хөрөнд оролцож магадгүй гэл. Тэгээ би сургуультайгаа ингээд контактлсан чинь сургууль юу ярьж байгаа бид нар ч хамаад одоо энэ юу гейт лон гэдэг бид нар ч хамт лон өгч чинь асуудалгүй зээл өгч чи ар гэр хилдүүлээ байлаа гэд би ингээд нөхөртөө хүүхдтэй гэдгсэн чи шууд тооцоол за ар гэртэй хүн бол нэг ийм зардал чам шаардлагатай чи хэдийн гаргаж чадах уу гэсэн. Би эдийг нь гаргаж чаднас за үлцнийг нь чамд ингээд гаргаад өгье гэд Чингис бондоос баг хүүтэйгээр надад зээл олгочихсон. Надад Монгол улсаас илүү надад итгээд байгаа хгүй манай сургууль. Тэгээд дараа нь би тэгээд ингээд айгаал нөгөө ахтараа очиад одоо яах вэ би одоо ингээд айгүйх зээл аваад ЕЛТ-д сурах боломж байна. Асгүй би full scholarshipтэй англид сурах боломж байна. Гэтгсэн чи одоо юу яриад байгаа юмстаа ЕЛТ чи хэн болгонд тэнцдэгтэй хэвээр яаж хийж байгаа л явах хэрэгтэй юу гэсэн. Тэр ламбардд тавьж болох юу байна? Байр, машин, нөхөр, хүүхэд бүгд энгийн тайд яв гэсэн. Тэг би тухайн үед ингээд зориглоод явсан дараа нь одоо ингээд олон жилийн дараа харахад энэ миний бас амьдралд гаргасан том зоримог шийдвэр байсан. Тэг би залуучуудтай мөнгөний битгий фактор болгоо. Зүгээр л өөрөө өөртөө таних одоо би аягүй олон залуучуудыг сонсоход би мөнгө байхгүй болохоор сурч чадахгүй байгаа гэж хэлдэг байхгүй. Би мөнгө байхгүй болохоор би гадаадаа сурч чадахгүй байгаа. А чи үнэхээр Харвардд тэнцвэл чи Ел тэнцвэл чи Станфордд тэнцвэл сургууль чамд тэтгэлэг өгнө. Бүр тэтгэлэг алдахгүй ч хам зээл өгнө. А чи дараа нь би энэ мөнгөийг төлж чадхгүй үгүй лөө гэж би сургуулаас асуусан чинь манай сургуулийг төгссөн хүмүүс энэ ойтхон мөнгөийг алд юм аа. Би ч итгэж чамд итгэж байна. Чи зүгээр л наад мөнгө аваад суур гэж хэлчихсэн. Тэгвэл дараа нь Нью-Йоркд очиод нэг хэдэн монгол найзартайгаа уулзаад тэг ихэнх нь үргэлж тэндээ бас ингээд хар ажил хийдэг миний үеийн залуучууд. Тэг ингээд би ийм өндөр ийм ингээд лон аваад сурж байгаа гэдэг чи яаж тэндээ сурж байгаа ээлж сурж байгаа юм үнэтэй сургууль гэхээр би ийм лон аваад сурж байгаа гэсэн чи хөөхстэй ийм амар өндөр амар том зээл олсон бол наад мөнгө аваад тэгэл цутах хэрэгтэй шүү дээ. Тэгэл одоо энэ үр чи ингээл айгүй гой хаус авнаа гэх юм те. Тэгэд тийм амар нөгөө яг үнийг хэлэхэд энэ бол бидний нөгөө нэг мөрөөдөл
Одоо магадгүй ингээ харах хараа маань тийм л жоохон байгааг бас илэрхийлж байгаа. Тэгээд ялт ингээ ангийнхантайгаа бид нар ингээ яриад нэг өдөр суугаал оюутнууд юм чинь тэг мөрөөдлөө яриад. Тэгсэн чинь ингээ манай ангийн MBA-ийн залуучууд юм мөрөөдөл гэл тэгсэн чинь яг тэд нар чинь бол зарим нь үнэхээр мундаг мундаг үйд дандсан баячуудтай нөгөө нэг тэр тэддгээр тэр тэддгээр тэр гэдэг хүүхдүүд ч их байна. А дээрэс нь мэд арабын тим хааны хүүхд, тийм ерөнхий сайдын хүүхд, тийм сайдын хүүхд гэсэн хүмүүс ч бас их байна. А тэгэд ярьжсэн чинь манай найсаар мөрөөдлөн гэсэн чинь те ингээд өөрийн гэсэн аралтай болох та гар худалдаж авах. За тэгэд хувийн жеттэй авах гэлтэй тэгсэн чинь чи юу мөрөөдөж чинь гэл ингээд надаас асууж байгаа байхгүй тэгсэн. Бид нар ч аа бас нөгөө ингээд мөрөөдлөн үрчлээ амар жоохон тэ хөрхи сангийнхан боломж нь Оо тэгэл ингээд нэг яах одоо нэг сайхан гэр оронтой тэгэхэд нэг сайхан сэтгэл хангалуун ажилтай байвал болоо гэсэн чи нүдлж амар гаахснаа энэ эсгүүл бүр амар ядуух эсгүүл энэ бүр амар бая нэг бүх юм ингээд хандсан тий Тэгээ ингээд аяггүй энгийн мөрөдөлтөд олчдаг шүү дээ зарим хүмүүс ч тэгэж бодоод тий А гэтэл бидний үеийн залуучуудад хүн бараг арал худалдаж авч болд юм байна гэдэг тийм мөрөдөлч ерөөс ухаан санаанд буухгүй байгаа байхгүй яг үнийг хэлгээд арал худалдаж авах тий онгоц худалдаж аа одоо баг бид нар ч мятыг онгоц худалдаж авчлаа өдөр болгон загнаа шв та нар над мөнгө өөрсдөө төлөөрэй гэдэг тэгж хатчих хүн ингээд хов хүн ингээд онгоц худалдаж авч болно гэдэг бол бүр ухаан санаанд ч буухгүй юм бас мөрөөдөл гэх юм уу да байсан тэгээд үнэхээр залуучуудтай нэрээ яа болохгүй гэж хувийн арал худалдаж аавна гэж ч гэсэн мөрөөд хэрэгтэй хувийн өөрөө онгоц ч гэсэн худалдаж авах хэрэгтэй худалдаж авна гэдэг мөрөөдөл байх хэрэгтэй болохгүй мятыг тэр чигээр нь худалдаж авна одоо либералчд гэдэг шүү дээ тий худалдаж авах гэсэн ийм бас мөрөөдөлтэй байх хэрэгтэй тэгэд залуучууд маань Монголын залуучууд бол амар мундаг залуучууд өнөөдөр ч гэсэн энэ зааланд ийм олон залуучууд цугласан бас яг харуулж байгаа гэж би бодчихно гадаа ч яг нөгөө нэг энэ хажуудлын худалдаа аж үйлдвэрийн танхимд нэг цагаан сарын хямдрал болохоор нэг юм болдог штеп гадаа машин нэг цогсоол алдахгүй ерөөдөө бол яг тийм биш штеп ийм их залуучууд ингээд харсан бүтэн санд өөрөө өөрийнхөө одоо инпут хийгээ цаг зав зарах гад ирж байна гэдэг бол гэтэн Монголын амьдрал бол амаргүй би бас мэднэ энэ өвлөл гэхэд ингээд утаанд те манай гурван хүчтэй ээлжилж өвдөл их хүний үед сэтгэл өвдөл манай хүүхд ингэж өвдөж байгаа юм чинь гэр оролд байгаа хүүхдүүд яаж байгаа л доо гэл ингээд сэтгэл өвдөл. Гэтэ залуучууд маань том мөрөөдлөө урдаа тавиад жижиг бүх зүйлийг мартаад сошиалоос орж жижиг сажиг юм бүтгий бүхэнд өнөөдөр болж байгаагаас нь илүү одоо болохгүйгаас нь илүү болж байгааг өнөөдөр харж бас сүтг гэж бас залуучуудаа хэлмээр нь. Хоёр дахь залуучуудаа өгөх гэж байгаа бас нэг том мессеж гэх юм бол өнөөдрийн та бүхэн энэ цаг үеийн эзэд байхгүй юу? Өнөөдөр Монголын нийгмийн 60 гаруй хувийн 35-аас доошны залуучууд эзэлдэг. Тэгээ энэ тоо баримтыг өнөөдөр бид нар гадаадад очиод дуртаар бүр гайхдаг. Одоо бид нар сая жишээлбэл хүүхдийн мөнгийг яагаад нэмэх ёстой вэ гэдгийг ярих та. Гэхдээ Монгол улс нөгөө хөдөлмөрийн насны нэг хүнд ноогдох dependency гэдэг те одоо ахмад настан хүүхдүүдээрээ бид нар маш өндөрт ордог. Японууд жишээлбэл ахмад насны өндөр байхаараа монголчууд бид нар болохоор хүүхдүүд маш их болохоор а дээрэс нь мэд оюутан залуучууд байна. Энэ бүгдрэл өнөөдөр Яг чарахгүй Монгол улсын засгийн газраас нийгмээс халам шаардж байна гэдэг бид нар бас ярьдаг. Гэтэ залуучууд бид нар өнөөдөр чихэлэл автобусын буудлаар очоод дурын автобуснаас суугаад эцсийн буудлаар нь очоод буучтуудтай адилхан бид нар ямар өнөөдөр нийгмийг бүтээх гэдэг юм ямар улсад тэтгэвэрт гарах гэдэг юм бэ гэдгийг бид нар өөрснөө тэр мөрөөдлөө бий болгоод бас итэвтэй ажиллах хэрэгтэй. Намаг анх улс төрд ороход яг үнийг хэлэхэд манай ээж оройл айгүй дургуутсан. Нэг хэсэг бараг л манай ээж мэдчих ингээд дуурч муурахгүй тэ ингээд ээж орой ингээд би оройт гоод ингээд хүүхд мөхт гэлтэнгүүт мэдхгүй одоо өөрөө чинь хийсэн сонголт энэ төр гэлтэй тэгэл айгүй хэцүү байсан тэгээд одоо ингээд өөрөө ирэхгүй ээж мэнь хүлэн зөвшөөрөл тэгэл хүний ээж л алсан тэ тэгээд чи юу дутлаа гэж ийм сайхан өндөр цалинтай ингээд гадаад мадаад юм байгуулахтай ажилтдаг ажилласаа гараад ингээд устэр гэд ингээд явж байгаа чамд юу дутлаа гэж ингэж чам сайн муу хэлүүлээ тэгээд Тэгэхээр би ингээд өөр дээр аваад үзэхэд би охноо хизээч баг улс төрч болоосаа гэж агайл би бодохгүй. Магадгүй хүүхдээ хаан талаар сайн муу юм сошиал төрж байдгийг мэд тен битсэн байгаа юм бол би унш хоолгондоо сэтгэл өвдөн штэ тий. Тэгэхээр эцэгхийн хувьд бол энэс амаргүй даваа бах. А гэтээ өнөөдөр ингээд хин нэгэн хүн миний амьдрахыг хүсэж байгаа Монгол улсыг миний хүүхдүүдийг амьдраасаа гэж хүсэж байгаа Монгол улсыг би болгочих байлгүйдээ гэж хүлээж сууна гэдэг бол айгүй аимшигтай. А тэр тусмаа өнөөдрийн цаг үеийн эзэд болсон Монголын хүн амын 60 гаруй хувь нь хойшоо суучаад за нэг ахнал бүтээч хөлгүүдэч гэдэг юм уу. За тэгээд тэгж аа л нэг болох байлгүй дээ нөгөө нэг тийм үгдэжтэй. Монголчууд гадаад байгаа монголчууд нь Монголыг яа сайхан болохоор л ирчиндээ хин сайхан болох гээд байгаа хизээ сайхан болох гээд байгаа. Тэгэхээр яг тэрүүнтэй адилхан энэ цаг үеийн эзэд бол та нар.
Тэгэд эзэн байвал хэдүүл яг эзэн шиг байна. А тэгэд би надад би мэдээж энэ бүх юм бол ганц хоёрхон. Ганц хоёрхон хоногийн дотор, ганц хоёрхон жилийн дотор сайхан болчихгүй гэдэг нь би сайн мэднэ. Өнөөдөр жишээлбэл олон улсын валютын сангийн гишүүн 189 улсаас бараг 50 улсд нь яг Монголтай адилхан олон улсын валютын сангийн хөтөлбөр хэрэгжиж байгаа байхгүй. Тэгэхээр ингэ бидний проблем гэсэн дэлхийд даяар бол байж л байна. А гэхдээ ингээл үеийн үед хүмүүс нь эзэн болж чадахгүй, проблемыг хин нэгэн рүү шидэл тэр шийдчих байлгүй, энэ шийдчих байлгүй, валютын сан шийдэх байлгүй. Тэгэл ингээд хятадын зээл цуцамжаар шийдчих байлгүйгээд ингээ хараад байгаа юм бол энэ асуудал бол хизээд шийдэгдэхгүй. Мөнгө л бид нарт олтно. Монгол улсад ч олтно, залуучууд танарт ч олтно. А харин тэр мөнгөөр яах вэ? Ямар Монгол улсыг бий болох вэ гэдэг бол бидний зүрх сэтгэлд яг байх хэвээр. Би өнөөдөр энэ бүх өөрчлөлтүүд бий болохгүй гэдгийг мэддэг ч гэсэн тэ би сайхан Монгол улс тэтгэврт гарах юмсан гэдэг надад ганцхан хүсэл байдаг. Сайхан Монгол улс тэтгэврт гарах юмсан. А тэгээ би тэр сайхан Монгол улсыг бий болохын төлөө би өчүүхэн ч гэсэн тэ өөрийнхөө өөрийгөө бас золиослсон гэв. Наанх ингээд хятадууд жишээлбэл одоо бол гайгүй болсон тэ 90-аад онд энэ төр 80-аад онд энэ төр Америкт очиж яхад ихний нэг үе нь болохоор дандаа ресторанд ингээд хар ажил хийдэг тэ. Тэгэл энэ тентхийн хамгийн хүнд хүчээр хар ажил юу вэ тэрүүнийг хийдэг. Дараачийн үеийн арай дээр ажил хийдэг. Гуравт хуй дээрээ имч болдог, хуйлч болдог. Америкийн нийгмийн хамгийн бараг дээд одоо ажил албан тушаалуудыг хашаад эхэлдэг. Том бизнесменүүд болдог. Яг тэрүүнтэй адилхан магадгүй золиосын үеийн манай үе байх бах. А гэхдээ бид нар энэ золиосыг үгүй гэдэг ингээд өөр өөрснөөсөө бие нөгөөдтэй ингээд Яах вэ гэдэг ингээ хоошо хаяад байгаа юм бол бидний хүүхэд тэрүүнийг магадгүй тэр золиосыг бүр ихээр амсна гэж би бас боддог. Залуучууд өнөөдөр ялангуяа нэг юм олон улсын судалгаа байдаг. Олон одоо улсад бол нийгмийн 50-аас дээш хувь нь залуучууд байгаа. Ажилгүй л ядуур л удаан хугацаанд өнөөдөр байх юм бол нийгмийн тогтвортой бус байдлыг бий болгодгоо гэх. Тэгэхээр өнөөдөр залуучууд маань ийм их боломж болцоо байхад Монгол улсад ийм их боломж байхад ийм хийх ажил байхад Өнөөдрийнхэн цаг үед эзэн байгаа чээ. Та хүнд өнөөдөр боломж их байна. Жижигхэн ч гэсэндээ сонголтыг зөв хийгээч. Магадгүй одоо энд сууж байгаа залуучуудын хэдэн хувь нь жишээлбэл сонгуульд одоо оролцсон бол тээ сонгуульд очиод дуулсан бол тэг ингээд аа би одоо улс төрөөс хол байна гэж харж байгаа ч гэсэндээ улс төр өөрөө чинь амьдралд хийж байгаа айгүй олон сонголтыг тийм хийгээд байгаа байхгүй. 8% зээлийг яах юм? Хүүхдийн мөнгийг өнөөдөр яах юм? Топ 100 сургуульд суралцж байгаа хүүхдүүдэд тэтгэлэг өгөх юм уу яах юм? Гэх мэдчлэн өнөөдөр амьдралын чинь тусан асуудлуудыг тэнд өөр хүмүүс гээ шийдэд байна. Та нарын дуу хоолой тэнд бас заримдаа яг үнэглэхэд бас тутаад байна. Тэг ингээд мэдээж өнөөдөр одоо залуу хүн байна гэдэг бол алдаатай, оноотой юм зөндөө байгаа. Залуу байхад мөнгө байхгүй. Тэ? Заримдаа туршлага байхгүй. Дуу хоолой тутаад байдаг. Төлөөл бол хүмүүс маань тутаад байдаг. Мөнхшин болоод, мөнгөтэй болоод, ингээд туршлагатай болоод эхэлдэг. Яг өөрт чинь өнөөдөр байгаа эрч хүч магадгүй дутагдаад байдаг. Тэгээ залуучуудаа өнөө цагийнхаа эзэн байгаараа өөрийнхөө амьдралдаа том зорилго зорилтыг өөрөө өөрсөндөө тавиараа. Өнөөдөр энэ цаалт анхнд яг хуран цугласан шиг үргэлж юм энергитэй залуучууд маань байгаасай гэж ингээд хүсэж байна. Та бүхэнд баярлалаа.